Циркумциз нь дэлхийн хамгийн эртний бөгөөд өнөөдөр ч хамгийн түгээмэл хийгдсэн бэлчлийн нэг. Манай эртний өмнөх 2300 оны Египтийн ханан дээр хүртэл энэ ажилбарыг дүрсэлсэн байдаг. Тэгвэл терхийн арьс авах мэс ажилбар нь дараах ач холбогдолтой. Терхийн арьсан доор няган хуримтлагдах орчин багасснаар цэвэрлэхэд хялбар болж өрөвсөх нь багасдаг. Бага насны хүүхдэд шээсний замын халдвар буурна. Зарим судалгаанд бэлгийн замаар дамжих вирусын халдвар, хүний хөхөлбөр вирус, бэлгийн хомхой зэрэг вирус дамжих эрсдэл буурдаг. Гэхдээ 100% хамгаалалт биш. Эр бэлэг эрхтний болон хамтрагчийн умайн хүзүүний хавдрын эрсдлийг бууруулдаг. Насанд хүрсэн эрэгтэйчүүд гоо сайхан эрүүл ахуй эсвэл бэлгийн харилцааны таашаал нэмэгдүүлэх зорилгоор хийлгэх нь элбэг. Фимоз буюу шодоон толгой хэсгийн арьс ил гарахгүй байх. Парафимоз толгойн арьс гацаж шодоон толгой хэсгийн цусан хангамж боогдох. Терхийн арьс ойр ойрхон өрөвсөж сорвичих. Циркумциз бол энгийн мэт боловч анатомийн нарийн бүтцтэй эрхтэнд хийгдэг бэлчил. Тиймээс заавал урологийн нарийн мэргэжлийн эмчид эмнэлгийн стандарт орчинд хийлгэх хэрэгтэй.